Түүний 70% хүргэх саналыг 2015 оны төсвийн хүрээний мэдэгдэл дунд оруулж ирснийг өнөөдөр хэлэлцлээ. Монгол Ардын нам Арчилс нам ойлголцолд хүрхийн тулд ажлын хэсэг байгуулахаар ярилцсан. Энэ үеэр гишүүн зоригт 1.5 тэрбум ам долларын Чингис бонд төвлийн хариуцлагагүй орж ирэн зарцуулагдсныг шүүмжлээ. Олон улсын зах зээлээс мөнгө босгох биш засгийн газар хоорондын урт хугацааны зээлийг л улсын хурал хүлэн зөвшөөрж байхыг шаардлаа. Өргөн удирдлагын тухай хууль гэдэг бол төвчмөндөө Монгол төрийн тавьж байгаа бүхий л зээл баталгааг зээл авах цаг хугацаа, зарцуулах төсөлөлт бүр төлөх хуварийг урьдчилан тооцож байж, улсын хурал зөвшөөрж байхыг зааж байгаа нэгдсэн баримтчилгээ юм аа. Өнөөдрийн тогтолцоо засгийн газар зээлийн хэлцээрээ байгуулж, улсын хурал баталдаг эргэн төлөгдөх үйл явц зарцуултыг засгийн газар л мэддэг нуугдмал хэлбэртэй байгаа юм аа. Манай улс жил бүр 120 сая ам долларын зээлийн хөнгө төсөөс төлдөг бол 2017 оноос эхлэн үндсэн зээлүүдэд төлж эхлэх юм аа. Энэ тоо 1.80 төгрөгөөр яригдж байна. ЦМТ үйлдвэр сая ашиглалтанд орлоо шүү дээ. Яг үндсэн үйлдвэр мөн байхгүй. Энийг зээлэр хэрэгжүүлсэн байхгүй. Гадаадын хөрөнгө оруулалтаар биш, зээлэр хэрэгжүүлсэн. Өнөөдөр одоо энэ 1.5 тэрбум долларын бонд мондон дээр Монгол банк нь байна уу, засгийн газар нь байна уу, улсын хурал нь толгоог нь илээд байгаа мó, өөрсдөө толгоогоо тэдний суганд хавчуулчаад байгаа мó. Улсын хурал үнэхээр чадамжгүй болсон. Тэгэхээр ийм хариуцлагын тогтолцоо муу өр тавиад, муу өрийн менежмент хийгээд ингээд сүлдэн балрвал ард иргэд хэцүү гэдгийг бүгд мэдж байгаа. Энэ хариуцлагын болон зээл авах төр нөхцөл шалгуурыг баталгаажуулсан энэ зүйл залтыг тодорхой оруулахгүй бол бид зүгээр л нэг зээл авах тооцоол яриад байдаг. Маш тодорхой төсөл эсвэл хөтөлбөр зориулж зээл авдаг бол яасан юм бэ? Тэгээ болж өгвөл энэ 5-10 жилийн хугацаатай богино хугацаатай өндөр хүүтэй зээлээс бондоос татгалзах хэрэгтэй. Урт хугацаатай 20-30 жилийн хугацаатай засгийн газрын олон улсын байгууллагын зээл нь бол илүү одоо дамгаа байх ёстой. Хүчндээ их Монгол улс галзуу хөгжүүлж байгаа нь хаа байна те. Хүн шиг амьдраад улс шиг хөгжиж байгаа нь хаа байна те. Тийм болохоор яриад байгаа шүү дээ. Өнгөрсөн 2 жилийн дотор 5 их 80 төгрөгийн өрийг тавилаа. Тэрүүгээр улс хөгжсөн хөгжөөс бол хөгжин харагдах байлаа. Эдийн засгийг уруудлаад оройтлоо. Одоо бид нэр өрийн босхийг 70% болж нэмэгдүүлснээр 14 онд 11 их 80 төгрөгийн зээл авах бололцоотой болно гаднаас. А гэтэл нөгөө талд эдийн засгийн өсөлт бий болох хэрэг эдийн засгийн өсөлт маань 2 оронтой тооноос 1 оронтой тоон руу орохоор болж байгаа. Төсвийн орлого нэмэгдэхүүхэр нэмэгдэж байгаа, дорвит нэмэгдэж байгаа байхгүй. Ийм л байдлаар бид нар яваад байгаа шүү дээ. А чи бол банк л тэгж шүүрэн шанах шиг ярина. Чиний жихэнд алт хийсэн чигсэрнэ, ус хийсэн сэгсэрнэ. За, билла. Өрийн удирдлагын тухай хууль өргөн барьсан төслөөрөө батлагдвал манай улс 2014 онд 6.8 их 80, 2015 онд 2 их 80, 2016 онд 2.2 их 80 төгрөгийн зээл авах боломж үүднэ. Энэ бол улсын өрийн хэмжээг дотоодын нийтдээ итгэхний 70% төрнө гэсэн үг. Гэхдээ гişүүд үр тавьж болно, харин юун зарцуулахыг мэдэхгүй байгаа нь хамгийн том асуудал гэдгийг хэлж байлаа. Улмаар хуулийн зөвлөлийг хэлцгээр болж байна. Манай улс